Ийм гормын саналтай байна. Ой Эрдэнэ дарга талархаж байна. Баярлалаа. А энийгээ үзээд ихтэй нэгцэн хуралдаан дээр үзье. Энэ бол зөвхөн байнгын хорооны гишүүдийн асуудал биш ээ. Тэгэхээр бид нар энэ хуулийнхаа асуудлыг хилцчээд энэ хуулийн томьёолоор нэмэлт өөрчлөлтөөр санал хураахаас өмнө байнгын хороон дээр биш нэгцэн хуралдаан дээр үзүүлчихэд тэгээд санал хураавал яасан бэ гэсэн гомдлын саналтай байна.